За та бүхнийг амгалан айлтгая. Их хурлын дараа ирэх хүмүүсүүд өнөөдрийн хилцэх асуудлын жагсаалтанд зарим газар нутгийн тусгай хамгаалтанд авах түншлэн ноён уулыг дархан заац газрын ангиллаар авах энэ хоёр асуудлыг гормын саналаар санал хураалгамаар байна. Энэ хоёрыг оруулж өгөөч гэж хүмүүсэлт байна. Манай байнгын орон дээр бол асуудал байхгүй. Ажлын хэсгийн хурал нь болцсон. Зарим одоо маргаантай байсан ийм асуудлуудыг авч үлдээд тэгээ ямар ч асуудал байхгүй юмнууд нь ордсон байгаа гэд гормын санал хураалгаж өгөөч. За гормын санал хураалгаж болно.